Монголын хүүхэд бүр эрүүл саруул төрж өсөх, хөгжих эрхээ эзэлээсэй. Хүүхэд бүр хүссэн спортоор хичээллэх эрхтэй байгаасай. Монголын хүүхэд бүхэн хайр халамжаар дүүрэн аз жаргалтай байгаасай. Монголын хүүхэд бүр хүссэн зорилго мөрөөдөлдөө хүртэх тэр боломжууд нь хүүхэд бүрт тэгш байдаг байгаасай. Монголын хүүхэд нэг бүр эрэгтэй, эмэгтэй, хот хөдөө ялгаагүй хүссэн сургуульдаа сурч, хүссэн мэргэжлээ эзэмшиж, өөрийгөө бүрэн хөгжүүлэх боломжтой байгаасай. Монгол орны хүүхэд бүр өөрийн үзэл бодлоо хэнээс ч авахгүйгээр чөлөөтэй илэрхийлдэг. Харин томчууд бид шийдвэр гаргахдаа тэдний дуу хоолойг сонсож хүндэтгдэг байгаасай гэж хүсэж байна. Хүүхдийн эрхийн төлөө бид нэг баг. Хүүхдийн эрхийн төлөө бид нэг баг. Хүүхдийн эрхийн төлөө бид нэг баг. Бид нэг баг. Нэг баг. Бид нэг баг.